За, hello guys, энэ дэмжлэхээр one block тоглох чинь. Тэр нь бол цуврал эхлүүлнэ гэсэн үг. За, тэгээ энэ бол тэгээд episode 1 юм. За, тэгээ эхлэх эхлэе. One block ч угаасаа тэгэл дуустдаг блоктой, тэгэл ухаал ухаал аваал тэгэл газар томсгол явждаг бас. За, мод харж ирж байна. Мод. Good luck гинэ. Автор. Okay, гоё гоё юм гарч ирж байна. Мод одоо тэрэн шүү дээ. Тэгэхээр газараа жоохон томсгооч. Энэ яач. Элэний ихлэ ухаатай. Оо. Блок тавьж болохгүй байх шиг байна. Аа, за, одоо блок тавь. Аа, за. Жоохон газар томсгоо. Та хэд угаасаа мон блокийг нэг тайлбарлахгүй мэдж байгаа хөө, угаасаа баг бүгдээр л мэднэ дээ. Мон блок чинь тэгэл блок нь ингээл дуустдаг, infinity, тэгэл бас ухаал ухаал яваад тэгээд өөр өөр юм сэлэгтэй гарч ирээд идэг. Усаа сад бүгдээрээ мэднэ. Тэгэл энийг газараа нэг жоох томсгоод ийшээ нэг жоохон сонгочих. Тэгээд нэгэнд нэг chest тэй тавьчих. Энд юмнуудыг их бол бас үхнэ. Зөв доош унууд юмнууд алдчихсан. Тийм болохоор chest мэстэй бэлдээд байж явахгүй бол. За. Йоо, шууд хон гарч ирж байна. Энэ хэн минь айгу хэцүү байгаа байхгүй. Эдгээр дараа нь хашаа барьж өгнө. Одоо чи амар олон болж байна чи. За, энэ шороо хэрэгтэй, шороо хэрэгтэй. Газар томцгоё. За, энд юу вэ? За, дахиад саяны юмнууд гарч ирж байна. Оо, яага авахгүй. За, энэ хэн холдоос байж байгаа. Тэгээд энэ газар томцгоё гэхгүй бүр хэн минь бүр нүүрэн дээр иж наалтаад бүр лет юм бэ. Одоо чи шив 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 шив. Цаашаа байж та. За, хэн минь одоо оо, ямар хэцүү бэ, чи яах гээд байгаа юм бэ ой. За, угаасаа тэгэл ингээл юм. Chest тэй холбоод тэрнүүдээ хийгээд, за, моднуудаа дараа нь боловсруулад хүмүүх pickaxe дээр хийнэ. Одоо одоохондоо яг зүгээр ингээд явчих. Тэгэхлээр бол зүгээр энгийн газар дээр байдаг юмуд гарч ирж байгаа. Дараа нь бол мэдээж тэг агуу болоод, тэгээд өөр юу гэдэг, тэг там ам болоод, тэгээд баха өөр жишээ болоод гарч ирнэ. Энэ gravel унтдаг юм бах та доошоо. What? Тийм бол доош унах хэрэгтэй ш. Хагаар дээр багтдаг. За, дуус. Одоо нэг gravel а тогтоо гэд өгчээсэн чинь gravel нь өөрөө тогтоод идэг гинэ. Энэ ямар хэцүү юм бэ? Зэ, ярч gravel нь өөрөө тогтоод байгаа байхгүй. Тэр өөрөө тогтоод амар сонин. Оо, одоо би энэ тавиад үзье. Тэсэн унаад. What? За, мэдгүй, энэ бол доош ундаг блок байсан хэрэг доор юм байхгүй, өөртөө унаад унахгүй байгаа. За, шороо хэрэгтэй байна, шороо хэрэгтэй байна. Би одоохондоо шороогоороо томсгоо явчих гэж бодлоо. Оо, таарччихгүй дээ. Орой болохоор энэ ч одоо бас зомби момби гарч ирэх бас аюултай бас. Оо, за за, upgrade хийж. Тэгээд энд нэг torch тавьчих. Torch ыг тавихгүй, орой болохоор тавья. Йоо, яг унах шүү дээ. Одоо шинэ mob ууд, тэгээд forest ой модын юмнууд гарч ирэх юм надад л. Ой мод. Тэгээ pumpkin, melon эдэр гарч ирэх юм байна. Одоо жоохон юу талахгүй л. Энэ юу гэнэ? А, мэдгүй. Нэг map эн таалагдчих юм алгаж байна. Okay. За, илүүдлээ юу яа. Юмнуудаа болгоод tool хий, tool, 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 tool. Одоо л жиг tool үүд хэрэгтэй. Оо, бүр stack мод болчлоо. Савх хийгээд, crafting table хийгээд, crafting table ийн доош ийш юм тавьчих. Тэгээд сүхөө хөр илээ pickaxe сүх хийж. А, тэг шороо хөрз тэний хөрзч. За. Тэг нэг байж. Тэнд нөгөө талд нь, за за за, энэ дахиад chest тавьчих. Хоёр талдаа chest тавиад. Дагуу маганы юм болчихвол creeper дээр гарч ирэх аюултай болохоор chest үүдээ холдуулна. Chest эн дотор хамаг юм дэлбээд гадар шороо сүтгай чинь. За одоо шороонуудаа зөвлөлээд clay гарч ирж байна. За melon гарч ирж байна. Одоо энэний дараа нэг чулуун юм уу гарч ирж штэ. За бүр birch мод гарч ирж байна. Тэгээд өө гаха. За жоон цаашаа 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 цаашаа. Pumpkin шороо. Одоо тайл газар дээр байдаг юмнууд л гарч ирж байна дээр нь бол. Pumpkin гарч ирж байна. Хурц маань эвдэрлээ. Ямар ой. За эдгээр яагаад энэ тийш хаваад байна? Жохон цаашаа алмаар байна. За оо нэг юм болгочихсон. За бэжита бэжита нэг хэцүү болоо явчлаа. Энэ шороогоор гэлс юу хийя? Чи цаашаа байж нь ямар хэцүү бэ? Яг хүний явах гэж байгаа газар. За та нарт ингэ том болгоод өгье. Тэг яаж ингэж бариад байгаа гэхээр нэг Bedrock утсын Minecraft шууд ингээ урдаа тавиад үүе сая тэр хаванчлаа. Үүнээр зүр бүлэглэн гэмт хэрэг хийж штэ. Утсын Minecraft нэг Bedrock хувилбар нь ингэж барьж болдог. Шууд урагшаа явангуудаа урагшаа явж байгаа юм шиг шууд ингээ бариа явчихна. Йоо ёо хүлээ хүлээ хүлээ. Та жоохон хойшоо ямаар байна. Тэг ингээ шууд ингээ урдаа тавиа явчих болдог. Компьютер дээр чи заавал ингээ хойно ингэж явдаг. Энэ Bedrock утсын хоол ингээ шууд ингээ явчихдаг амар. Тэр нь айгүй гоё. Шууд ингээ бэрээ явчихна. Компьютер хоёр нь л тэгж болдоггүй. Компьютер одоо Java edition тэр болдгоо. За ямар ч тамсгсан юм хаа. Тэнийг нэг аваад холдуулаа. Chest үүд холдуулахгүй бол айгүй лээ болно ч. Бүр энэ тавина. Энэ болонд. Энэ болонд тавихгүй шүү дээ. Ингэж хажууд нь тавихгүй зөв давхарлаа тавьчих идэрга. Тэгэхгүй айгүй бол намайг зайзлаад байгаа юм. За ингээд одоо хамаг юмнууд хийхгүй бол айгүй бол өгөхгүй дээ. Бүх юмнуудаас хийч. Одоо л нэр нүгэлсч мөсөх бол ер нь бол их гайгүй байгаа. Тэн юмнуудад тарина. Тэгээд баахан pumpkin melon гарч ирж байна. Одоохондоо шороогоор тавьж байгаа дараа нь юу яана? Шууд. Юу вэ? Slab тавина. Slab юм хамгийн гайгүй. Бүтэн мод хэлэхгүй. Хон гарч ирж байна. За хоног тухайд. Цухман идэрлээ. Тэн чулуун юм гарч ирэхгүй багт. Эдгээр ямар хэцүү бүгдээрийг шаваад тах юм тэгээд том газар болоод цааш явах юм дүү маш. За шинэ болж юм шинэ өрөө болгож хэцүү дээ. Яа гацсан. Оо боо орцсон. Стан дэвч. Эдгээр аягүй хэцүү нь холдоод өгчээ болтон би. За дахиад гараад ирлээ бас. Гараад ирсэн байл юу лээ. Ямар ч идэх хоол бол гайгүй. Шууд melon идэж байж болно. Харвасаа идэж байж болно. Энэ ямар шууд шинэ болоод тэгээд ийм болох юм те. Энэ моднуудад тарина. Тарихгүй бол бас арай л залник юу ч тэл мод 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 мод. Ямар цаг хоёр өгчөж тий. Тэр одоо л pickaxe нэрг алга. Тийм болохоор нэг энэ нэрийг хайч. Энэ хоёрыг хураа. За одоо нэг иши тавиад нэг иши тавьчих. За одоо энэ хоёр дуусвал хэрэг болно. Үе та нар ямар хэцүү бэ? Холдооч ээ. Бас андуураад бас буруу юм авах магадлалтай эргүүтэд. За амтд мань холдоод өгөөрэй. Холдоорой, холдоорой, холдоорой. Юм юм тариад бол үржүүлүүлнэ. Хаан хаадаа гарч ирээ гахаа үржүүлээд хашаанд хийхгүй л дээрстэй бүр боо юм байна. Хамгийн гол нь хашаатай л болгоё. Энэ яагаад шахаад байгаа юм бэ нэр? Мурдаас хойноос бүр эргүүн юм шиг шахаж байна. Тэгэхдээ яагаад хойноос яагаад юм бэ? Зэн хоёр бач гэх. Дахиад унваа нэг унтлаа явуулна. Хальт блок нь алга болоод доош гарангуут дээр ун Ун. Clay чинь доош ундаг байлуу юу лээ? Би бол ундаг л гэж бод. Clay block нь ундаг үлээ. Хүүшилтэй эдэр чи яах гээд байгаа юм бэ? Бүр шахаад байдаг шүү нүгэр. Бүгдийн тусад нь юунд хийх бол эдэр одоо нэг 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 юунд бүгдний хийжүүл эдэр угаасаа болохгүй бүтэхгүй бүтэхгүй эдэр бүр. Яах гээд байгаа юм бэ? Та нар чи яагаад шахаад байгаа юм бэ? Илүү дахиад нарын ширдээ. Та нарт гурлаа бол. Тэгснээ бүр олон болгоод идэг. За яах вэ? Яах вэ? За одоо сүх маань эвдэрлээ. Йоо, бүр хоёророо гарч ирсэн үү яасан сая яраг. Та цаашаа байгаа ч амар хэцүү юм бэ. Бүр дандаа ингэж цохиулт додуулж иж хөдөлгөөд идэв хээш. Энэ бол бүр баах юм гарч ирлээ. За эдрийг аваад гэсэн сүх эвдэрчлээ. Oh my god, эдгээр ямар хэцүү юм бэ? Тэг яагаад бүгдээрээ булан руу очиж унах гээд байгаа юм бэ? Иш бол доо. Намайг дагаж ирэх нь доо аяга цахилгаантай бороо ордог. Хайш. Холдооч ээ. Энэ нэр аль нэг юм лөө. Тийм ээ. Яах гээд байгаа юм бэ энэ хамхай. Бүгдээрээ урд тэглээ саад болох юм. Энэ бүр хажуу талаас бүр аллаа аллаа аллаа. Оо, мөрлөөтэй бэ тааж. Зэмтэй цаг мод бол гарч ирж байна. Мод гарч ирж байна. Шороонууд гарч ирж байна. Тэр юу юм ч бас тийшээ. Бүтггүй нэр. Хонинууд бүгд тэр унчих уу яач уу? Нэг хон унчих шиг боллоо сая. Оо, сүхэн эвдэрчлээ. Сүхэн оо гинэ ямар хурдан эвдэрт юм бэ энэ юу вэ? Хүрзэн. Холдоод өгөөрэй, холдоод өгөөрэй, холдоод өгөөрэй. За тэдрийг аваад өглөө болохгүй махтай амар хэцүү юм бэ. Та байж юм аа, байж хай, байж л та бүгд юу гөлрөөд байгаа юм бэ? Энэ жижигхэн дахиа бүр хаа дээрлэгч тэгвэр. Бүр мөрлөж гарч мараад бүр. Энэ гахаа яагаад урд эрсдээ бүхсээ харуулдаг юм бэ? Юм ааш. За энэ баахан л юм өгч чинь эдрийг аваад авахгүй болсон. Хамаг юм уу тарил гэж шиг байна да. Гэхдээ одоохондоо тарихгүй яаж байж байгаа байж байгаа байж байгаа. Гэр мөрөөс гоёлгоё томруулъя. Ой, тэр ямар хэцүү юм бэ? Урд ажил хийхгүй маань. Clay-үүд амар их гарч ирж байна. Clay-эр ч одоо би юу хийх вэ? Тоосго хийн. Тэгээ тоосгоор одоо юу хийх? Гэр барих юм ааш. Тэр бүр аюу хэцүү юм бүр ингээд. Яа, аяга цахилгаантай бороо ороод тэр амар хэцүү юм бэ. Блок блок өгöd шүү дээ. Нэг юм блокоор би одоо яах юм? Хөөш, яа, шүүд апгрейд ёо. Өндөг мөндөг гаргана. За яах вэ? Энийг бүгд нь хий. Бүр 5 авдартай болчихлоо. 5 chest. За одоо их чулуу юм гарч ирэх байхаа. Тэ юу юм? Үгүй байнас. Аа, одоо чулуу гарч ирж байна. Гайхал шин. Туулай. Тэ нөө mushroom үхэр гарч ирэх юм байна. Унваа, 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 унваа. Цаашаа, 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 цаашаа. Холдооч ээ, яагаад бүгдээрээ шаваад эхэлвэ? Чулуу гарч ирсэн гэ бүгдээрээ энд яваад байгаа юм. Чи яах гэдэг бэ? Доош унж өгөхгүй л бол энд байж гинэ. За, нүүрс гарч ирж байна. Одоо энэ жоохон агуу юм гарч ирээ, жоохон амтан амтан зомби дээр гарч төмөр байна. За, жиникс юу ч төмөр биш ээ, чулуун. Чулуун pickaxe. Yes. Нэг л гарч ирсэн. Аа, үгүй, гарч ирж байна. Gravel ууд амарсан, яах гэдэг мэддэхгүй, доош унахгүй байгаа юм. Унахгүй сайн л үсттэй тэгэхэд. Одоос мэдээж суруучин юмнуудаас давхар гарч ирнэ. Тэг шинэ гарсан юмнууд гарч ирнэ. За, зэр нь бол чулуун юмнуудтай бол. За, жинийг хийгээд тийш. За, тэгээд дуусгах дөө. За, guys, тэгээд энэ дэмжлэгийн хүрээ дууслаа. Тэгээ one block нь бол цуврал хий гэж бодож байгаа, өргөжлүүлээд. За, тэгээд таалагдсан бол like and subscribe дараагаарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяа.